자, 삼성의 갑헌재 어떤 내민디 그게 자, 되게 төлөвсөн ясараа манай группийн сонсогч маань хүсэлт гаргасан байгаа. За, тэр хүсэлт нь бол юу байсан гэхээр бүтээл тэгээ бүтээлийн концепц юм бичир хоёрыг ингээд уялдуулаад бас ярилцвал одоо хэрэгтэй байна гэж хэлсэн байгаа. За, тэгэхээр энэ удаад бол яг тохоо бүтээлийн сэдвийг бол аваад бүтээлийн концепц юм бичир бол бүтээлийн концепцтэй холбож ингээд явах гээд сууж байна. За, групп дээр бол яг энэ уран бүтээлчин бүтээлийг тавиад бүтээлтэй холбогдох бичвэрийн хэсгээс нь бол тавьсан байгаа. Тэгээд та бүхэн бас өөрийнхөө цагаар бас үзээрэй, уншаарай. За, тэгээд энэ миний жишээ авсан уран бүтээлч маань Залбаа Төгөлдөр гээд залуу уран бүтээлч яж байгаа. За, Залбаа Төгөлдөртэй бол би 2019 оноос хойш ер нь холбоотой ажиллаж байгаа. За, тэгээд ер нь жил гаруй хугацаанд бол гэрээтэй ажилласан. За, түүнээс хойш бол одоо яг бид нар бол бас ингээд куратор уран бүтээлч юм харилцаатай ийм байдлаар бол ингээд холбоотой явж байгаа. За, бүтээлийн хувьд бол яг 2019 оны Хаан банкнер гаргасан бид насан үзэсгэлэнээр бол энэ бүтээлийг бол би анх авсан байна. За, тэгээд бүтээлийнх нь нэр бол Эйжийн нөмөр гэдэг нэртэй юм бүтээл байгаа. За, энэ бүтээл бол маш том хэмжээтэй. 1 м 65 см-ийг хавцсан 2 м 50 см-ийн ийм хэмжээтэй нэлээд тийм урт том бүтээл байж байгаа. Яг одоо та бүхний зурган дээр ингээ фэйсбүк дээр аягүй жижиг харагдаад байгааг та мэдж байгаа. Гэхдээ бол ерөөхдөө бол урт нь 2 м 50 гэдэг ингээ ботхоор та бүхэн бас нэлээд баримжааг бол авах болоо гэж найдаж байна. За, тэгээд энэ кураторын бичрэг бол яг энэ үзэсгэлэнд надад таалагдсан Залбаа Төгөлдрийн одоо концепц илүү одоо Залбаа Төгөлдрийн концепцийг илүү ялгарлалтайгаар харуулж байгаа ийм бүтээлүүдийг ерөнхийдөө сонгож бол энэ бичрэг хийсэн байгаа. За, тэгээд бичрэгийн холбоосыг бол даваар тавьсан байгаа. За, бичрэг бол уран бүтээлчийн хүсэлтээр яг англи хэл дээр бичээд англи хэл дээр нийтлсэн байгаа. За, энэ бол монгол хэл дээр бол одоогоор орчуулга байхгүй байна. Энэ бол одоо яг тухайн бүтээлчийн хүсэл байгаа. За, тэгээд энэ бол бас ер нь бол олон олон шалтгаантай. Гэхдээ бол уран бүтээлч тухайн бүтээлийнхаа тухайн төслийнхөө онцлогоо шалтгаалаад ер нь бол яг тухайн бичвэрийг ямар хэл дээр байлгах уу гэдгээс бол их юм шалтгаална. За, энэ бичвэрийн хувьд бол илүү олон улсын одоо үзэгчдэд хандсан олон улсад ойлгогдох ийм хэлээр нь бичээ тавьсан байгаа. За, тэгээд Эйжийн нөмөрт гэдэг энэ бүтээлийн тухай ер нь бол яг уран бүтээлчтэй бол бас ярилцсан байгаа. Ер нь бол ойлцоо битээр одоо 30 орчим цаг ингээ ярилцаж, санал болоо солилцож, Залбаа Төгөлдрийн бүтээлүүдийн гүн гүнзгий утга санааг нь ерөөхдөө бас ингэж ухаж төнхөж гэж одоо ярил. Тэгэхээр ингээд яг энэ бичвэр бол нэг ойролцоогоор 2 жилийн одоо зааж байгаа хүмүүс ингээд надруу залгаадах юм аа. Яг ингээд лайв хийхээр залгаадах юм. 2 жилийн бас нэлээд интенсив ярилцлага, шинэ бүтээлүүд, энэ дундуур бас одоо яг чиглүүлээ, Залбаа Төгөлдрийг бас тэгж чиглүүлээд явсан энэ процессын дундуур явж ийн одоо бичвэр бол би явсан байгаа. За, тэгээд яг Залбаа Төгөлдөртэй анх танилцсад бол ерөөхдөө бол яг концепцийн хувьд бол ингээд хоёр хэсэгт бол хуваагдсан байсан. Нэг нь бол одоо Монгол зургийн амьд төгссөн болоход Монгол зургийнхаа арга барилт нэлээд баригддаг. Тэгээд яг илүү одоо хүмүүс таашаагддаг тийм сэдвэр бүтээл хийгээд одоо юм бүтээчүүд, өнгөлөг одоо зургнууд, цэцэг навч одоо юу гэдгийг тийм ийм их хөө бүтээлүүд одоо хийх нь хүмүүс бол таалагддаг. Тухайн хэмжээний бас одоо яг хүмүүс бас худалдан авах тийм одоо худалдан авах шанс бол ихтэй ийм бүтээлүүд бол хийдэг. За, нөгөө хэсэг нь бол ямар онцлогтой байсан гэхээр яг одоо Залбаа Төгөлдрийн өөрийнх нь хувийн ертөнц магтгүй олонд тэр болгон дэлгээд байдгүй одоо хувийнхаа ертөнц талд хунцавтай нуусан
одоо нууцуд, мөн тухайн одоо нууцыг ямар байдлаар яаж одоо бүтээлдээ илэрхийлэх вэ гэсэн ийм хоёр юм одоо юу гэдэг юм хэсэгт бол хуваагдсан байсан. За тэгээд энэ дээр бол бид нас бол ерөөхдөө ажиллаад яг энэ залбаа төвлөрийн илүү бүтээлийн шинж чанартай, илүү одоо залбаа төвлөрийн гүн гүнзгий, далд ухамсар болон өөр хэн зүн совинтай илүү холбогдсон энэ бүтээлүүд дундаас бол яг энэ үзэсгэлэн дундаас бол би бол яг нэж нөмөр гэж бүтээлэг бол хамгийн хүчтэй бүтээл юм уу гэж бол ер нь бол бодсон. Одоо ч гэсэн тэгж боддог. За тэгээд залбаа маань одоо нэгэн залуудаал гэж хэлнэ л дээ. Тэгээд 10 жил төсөөд удааг байхдаа бол ээжийг алдсан байгаа. Тэгээд яг тухайн үед бол бас яг тэр уу гашуудлыг одоо юу гэдэг нь өөрийнхөө одоо залуу хүн тэгээд гинт тохиолдсон энэ асар их том одоо уу гашуу энэ хохирлыг одоо яаж одоо сэтгэл зүгээрээ даван туулах юм аргачлал дэмжлэг бол тухайн үед бол их бага байсан юм шиг байна. Тэгэхээр яг маш удаан хугацаанд одоо 2000 анх танилцахад 2019 он болж байсан гэхээр 30 нэгэн гавтлаа бол энэ ээжийн алдсан уу гашуудлыг бүрэн тайлаагүй явж ирсэн гэж надад хэлж ирсэн. Тэгээд энэ бүтээлийг хийснээрээ энэ маш удаан хугацаанд түүний амьдралд нэг том нөлөө үзүүлсэн энэ гондол уу гашуу ямар нэгэн байдлаар бас ээжигээ буруутгасан ээжийнхээ одоо гинт тохиолдсон энэ нөхцөл байдал нь бол залбагийн амьдралд бол маш хүчтэй нөлөөлсөн байна. За тэгээд энэ нэг талаараа ээжтэй гомдоод байгаа, нөгөө талаараа ээжийнхээ араас гашуудаад байгаа энэ маш тийм хүнд хэцүү шаналл зовлон дэмжиг бол одоо их удаан хугацаанд гарахгүй явсан байгаа даа. За тэгээд энэ бол ян зан зэн байдлаар бол өөрт нь бол илэрчээсэн гэж өөрөө хэлж байсан. За энэ нь бол одоо тухайн хэмжээний одоо архины хамааралтай болох эсвэл одоо сэтгэл хөдлөлийн шинж тэмдгүүд бол өөрт нь мэдэгдэх хувийн амьдралд нөлөөлөх гих мэтчлэн маш олон янзаар бол өөрт нь болоод сөрөг байдлаар илэрч гарч ирсэн гэж өөрөө хэлсэн. За тэгэхээр яг одоо энэ бүтээлийн хувьд бол энэ бүтээл нь өөрөө энэ бүх олон жил явсан нэгэн удаа хугацаанд ингэж одоо ямар нэгэн суугаар дамжуулан илэрхийлээгүй энэ дэрэмжүүдийг бол ингээд маш тийм хүчтэй байлаа илэрхийлсэн гэдэг утгыг бол харуулах гэж харуулсан гэж бол би боддог. За тэгээд концепцийн бичвэрийн хувьд бол ер нь бол ихэвчлэн хоёр янзаар бол явдаг. За заримдаа бол одоо уран бүтээлч бол өөрөө бичдэг тохиолдол байдаг. За Монголын школ гэж ярих юм уу одоо монголчуудын хувьд бол яг концепцийн бичвэрийг бол тэгэж одоо бичдэг тийм школ бол яг үндэ бол одоохондоо бол байхгүй байгаа тийм. За зарим уран бүтээлчд бол одоо яг тийм тодорхой хэмжээний зөвлөгөө сургалтын дараа бол ингээд бичиж бол эхэлж байгаа. Гэхдээ бол их л бас цөөхөн байгаа. Залбаа бас өөрөө бас бичдэг хүмүүсийн нэг. Яг энэ бичвэрийн тухайд бол яг залбаатай би ярилцсны үндсэн дээр өөрөөх нь яран дээр тулгуурлаад бас мөн өөрөөхөө мэрэгжлийн одоо туршлагыг ашиглаад ингээд бичсэн байгаа. За тэгээд яг энэ бүтээлийн хувьд бол бас одоо Монгол зургийн буюу одоо миниатюр уран зургийн Азийн миниатюр уран зургийн аргачлалыг ашиглаад гэхдээ маш том хэмжээтэй одоо уран зургийн бүтээл гэж одоо би бол ерөөхдөө бол хэлнэ. За тэгээд та бүхэн харж байгаа яг одоо энэ бүтээлийн зүүн гавталд ингээд үл мэдэх тийм эмхтэй сууж байна. Энэ эмхтэй маань та бүхэн бидний нүдийг нь халахсан болохоор бол яг одоо хин гэдэг нь бол харахад бол хэцүү. Монгол одоо Монгол эхнэр хүний бол дийл өмсгөл өмссөн. Өөрийнхөө үр дээр бол яг гэр тэгээд мөн одоо яг одоо хот гэж ярьдаг тий. Одоо яг малын хот гэхдээ ингээд хамт ингээд үр дээр ингээд байшуулсан. Тэгээд өөрөх нь яг хувцсан болон яг өөрөх нь доотлолт нь байгаа. Газрын өнгө бол ерөөсө тийм тод улаан хүрэн тэгээд тэнгэр бол тийм хар өнгөөр бол одоо ерөөхдөө гэсэн
энэ яг өөрийнх нь үс нь бол ингээ маш урт үргэлжилсэн, улаан өнгөөр ингээ үргэлжилсэн байгааг бол та бүхэн маш тод улаан өнгөөр үргэлжилсэн байгаа та бүхэн бол харж байна. За тэгэхээр энэ өөрөө залбаагийн хувьд бол маш олон одоо зүйлүүдийн тайлбар болсон гэж өөрөө бас хэлжсэн. Энэ бүтээл бол яг тухайн уран бүтээлчийн одоо ур чадвар бол маш тийм тод харагдахаас гадна ээжгүй, ээжигээ их талдаад, ээжгүй байх, ээжгүй одоо залуу эмэгтэй хүн амьдралын их одоо замд гарах гэдэг бол маш тийм хэцүү байсан байх гэж би бол төсөөлж байна. Тэгээд түүнээс болж одоо өөрөө бол хэлж байсан. Австрийн алдартай сэтгэл судлаач, одоо psychotherapist буюу сэтгэл засалч Альфред Адлер гэдэг хүний одоо ер нь тухай ер нь сэтгэл судлал сэтгэл зүүн чиглэлээр бас нэлээ өөр уншдаг юм одоо залуу уран бүтээлч байгаа. Тэгэхээр дан ялангуяа одоо Адлерийн өөрх нь одоо англи хэлээр бол inferiority complex гэж хэлдэг. Энэ бол яг монгол хэл дээр бол одоо дутуугийн комплекс гэж ерөөхдөө орчуулгад явж байна. Тэгэхээр их удаан хугацаанд дутуугийн комплекстэй би өөрөө явсан юм байна. Ягаад тэгэхээр ээж аваа би явсны хүлэн зөвшөөрөөгүй. Дээр нь ямагт одоо ээжтэй, нөмөртэй, дэмжлэгтэй ингэж явж байгаа одоо хүмүүст өөрийгөө хайцуулж ингэж явдаг байсан. За энэ нь бол өөрөө ян зэнзин одоо сэтгэл зүйн одоо асуудлуудыг өрт нь бол бий болгосон. Энэ бол өөрөх нь өдөр тутмын харилцаа болон хүмүүстэй харилцах энэ бүх одоо харилцаануудын асуудлуудыг бол бий болгосон гэдэг үгээр нь ерөөхдөө бол тайлбарлаж гисэн. За миний кураторын зүгээс бол яг уран бүтээлчийн хувьд бол яг үнэхээр ингээд шаналгаад байгаа өөрөх нь сэтгэл зүйнхийг ураад байгаа ийм сэдвүүдийг ингээд бас сэдвүүдтэй тулахгүй энэ тухай бүтээлийг хийхгүй байх нь бол ерөөхдөө бол бас айгүй тийм өсрөө нөлөөтэй гэж үздэг. За тэгээ хийснээрээ бол тухайн уран бүтээч өөрийгөө чөлөөлөх, өөрийнхөө өөртөө байгаа потенциалыг харуулах, мөн одоо тухайн энэ чөлөөлөх болон өөрийгөө одоо илэрхийлэх энэ явцдаа бас шинэ одоо сэдв, шинэ санаа, шинэ концепцийг одоо жишээлбэл би болгох бүтээх юм одоо олон олон тийм одоо нээлтүүд бол ерөөхдөө болдог гэж бол би бол үздэг. За яг залбаагийн хувьд бол ер нь энэ нээлтүүд бол бас ингээд босон байгаа. За тэгэхээр яг энэ их олон жилийн хугацаанд энэ хүн сэдвийг хүндэхгүйгээр ингэж явснараа залбаагийн хувьд бол та ялангуяа залбаагийн өөрийнх нь одоо хүмүүст илүү танигдсан цэцэг навчтай, гоё бүсгүйчүүдтэй өнгөлөг ийм зургууд нь бол нэгдсэн дараа нэг утгаараа бол яг залбаагийн илүү одоо цаана байгаа нууцуудыг илүү хүнд одоо нууцуудыг ингэж халхалж явсан халхавч өрн болж исэн юм болоо гэж бас хэлж болно. За тэгээд яг залбаагийн хувьд бол бас яг энэ сэдвийг хүндөөд энэ сэдвэр бол одоо яг олон нийтэд нээлттэйгээр ингээ бичих бол бичүүлэх бол бас их хэцүү байсан. За энэ дээр бол битэр бол нэлээ олон удаа ярилцж хаад иймэрхүү байдлаар ингээ бичгэн зүй юм байна. Одоо ялангуяа энэ ээжийн нөмөр гээд одоо бүтээл дээр бол бид тухайн хэмжээний бас ийм концепцийн тухай ойлголтыг бол ингээ өгөхгүй бол ингээ шитрхээ ийм одоо инсог мит ингээж за ингээ үзэгч ойлгуул ойлгох гэсэн байдлаар бол хантах нь бол бас их буруу юм байна гэж ерөөхдөө бид нар үзээд ингээ бас нэлээд товчлсон байдлаар ингээ хүндсэн байгаа. За тэгээд яг энэ бүтээлийн та бүхэн бол анзаараад үзээрэй. Яг одоо энэ бүтээлийн хувьд бол хэрвээ одоо юу гэдгийг яг энэ тайлбарыг тухайн хэмжээний яг энэ бүтээлийн концепцийн яг энэ бүтээлийн цаана байгаа концепцийг ингэж бас тайлбарлах, хүмүүст ойлгуулах ийм тайлбарлахгүй юм бол бас энэ бүтээлийн үнц энэ бас чанар бол ерөөхдөө бол бас чансаа нь бол бас дутуу ойлгох юм шиг надад санагдчихээн. За тэгэхээр бүтээл болгон бол ондоо гэдэг нь биднес бол ярилцаад байгаа. Тэгэхээр бүтээл болгон одоо тайлбарлуулах шаардлага бол байхгүй. Гэхдээ зарим бүтээлүүд яа харахгүй л одоо илүү тайлбарлах, илүү ойлгуулахын тулд одоо тайлбарлах гэхээсээ илүү одоо концепцийг одоо нэг шин төвшөнд бол ингэж ойлгуулах нь
тухайн бүтээлийн үнцнийг бол тохиолж өгдөг ийм одоо онцлогтой юм аа. За тэгэхээр зарим тохиолдолд бол та бүхэн бол хавдаг бах, зарим одоо бүтээлүүд бол яг харахгүй л одоо яг одоо харагдаж байгаа байдлаас илүүг одоо агуулсан байх тийм тохиолдол бол байдаг. А зарим тохиолдолд бол үнэхээр одоо тайлбарлуулаад цаашаа ингээд одоо гүнзгий явдаг бүтээлүүд ч гэсэн байдаг. Тийм тэгэхээр бүтээлүүдийн хооронд бол маш олон тийм ялгаанууд байгаа гэдгийг та бүхэн бол нэлийн ялгаж салгаж ойлгож эхлүүл бас айгүй сайн байна гэж бодож байна. За тэгээд ер нь бол одоо яхав уран бүтээлчдийн асуудаг л да. За би ингээд одоо концепц гэж бодоо. За тэгээд концепцийн бичвэрийг ингээд заавал ингээд өөрөө бичиж халам алхтаа юм уу би бичиж чадахгүй шүү гэдэг хүмүүс бол байдаг. За тэгэхээр тэр хүмүүст бол юу ч хэлэх вэ гэхээр за яхав бүр ингээд бичлэгийн кураторын төвшөнд бол бичиж сурахад бол мэдээж айгүй цаг хугацаа орно. А өөрөөхөө үгээр товч тодорхой байдлаар ингээд бас өөрийнхөө бүтээлийг ингээд бас тэмдэглээд утга учирыг ингээд баг гэсэн нэг тийм 50% 100% бичээс уучих юм бол энэ бас таны бас бүтээлээ цааш нь бүтээлийн шансаа сайжруулах энэ одоо явцад бол маш их хэрэг болдог. За ингээд илүү одоо удаан хугацаанд гэрээтэй ажиллаж байгаа уран бүтээлчтэй бол яг ийм дасгалуудыг бол байнга хийлгдэг. Тэгээд бүтээлийн санаа сэдв концепц яхад бол яг тухайн бүтээлийн тухай эскиз гарч явах явцад бол тухайн бүтээлийн тухайг заавал бичүүлдэг. А энэ бол өөрөө бас дасгал болоо явдаг. А залбоогийн хувьд ч гэсэн бас ингэж бичээд одоо сүулдэ яг ингэж өөрөө маш тийм бас боломжийн одоо бичдэг болсон ингэж явж байгаа. Тийм ихэр энэ өөрөө одоо нэг уран бүтээлчийг одоо юм бичдэг хүн болох гэдэг хэсээс илүү одоо уран бүтээлийн яг концепцийн бичвэр нь бол яг энэ уран бүтээлчийн бас хөгжилд бас маш тийм чухал нөлөө үзүүлдэг гэдгийг бол харуулж байгаа. За ер нь бол яг барууны буюу одоо хойд Америк болон баруун Европын школ бас тийм байгаад байгаа. Тиймээс яг Английн хувьд ч гэсэн бид нар бол ерөөсөө бүтээлийн концепц ярьж эхлээд нэг хамгийн анхны эскизүүд гарч байхад л ер нь заавал бичүүлдэг, яриулдаг ийм одоо ерөнхийдөө школ бол аягүй хүчтэй байдаг. За яг хав Монголд бол бас яг зарим тохиолдолд шаардлахгүй байж магадгүй байгаад байна. А зарим тохиолдолд үнэхээр бол одоо шаардлагатай. Ялангуяа одоо олон улсад гарах гэж байгаа олон улсад ажиллах, олон улсад одоо бүтээлээ борлуулах, олон улсад одоо чиглэж байгаа ийм уран бүтээлчдийн хувьд бол яхахгүй л одоо өөрийнхөө бүтээлийн тухай илүү ойлгоцтой шаардлага гаруул бичдэг. А тэгээд бас тайлбарлах юм одоо чадвартай юм байх нь бол маш чухал гэдгийг бол маш олон жишээнүүдээс бол харж байна. Тэгээд залбаг хувьд ч гэсэн яг энэ чадвар нь бол өөрт нь бол их олон жил бол хэрэг болгоод явна гэж миний хувьд бол бодож байна. За тэгээд энэ сургалт маань 8 сарын 20-нд дуусна. Тэгээд 8 сарын 20-нд бол яг баасан гарагт бол оройхон би бол жоохон завтай болгох. Тэгээд оройхон бол сүүлийн лайва хийгээд энэ сургалтыг бол дуусгана. За тэгээд та бүхэн хэрэг хүсгэн бол 8 сарын одоо 8 сарын дуустал энэ сургалтын группт бол байгаад гишүүлүүдэд дахиж үзэх бол боломжтой. 8 сарын 31-нд бол энэ сургалтын групп бол хаагдана. Тэгээд 8 сарын 20-нд бол сүүлийн зөвлөгөө лайв болно. За ер нь бол зөвлөгөө лайв дээр бол ахаад ингээд өөрсдөө сонгосон чиглэлээр асуугаад ингээд явах нь бол зүг гэж бодож байна. А яагаад гэвэл ихэнх тохиолдолд бол одоо бид нэг ихэд яг манай байгууллагаас та бүхэн яг энэ сургалтын дараа зөвлөгөө аваа гэх юм бол ингээд өөрөө төлбөртэй болоод ингээд явчихдаг. Тийм болохоор ингээд яг энэ сургалтын төлбөрт ингээд багтцсан байгаа энэ цаг хугацааг энэ зөвлөгөөг бол аягүй сайн ашиглахыг бодоорой. Тэгээд та бүхэндээ бас амжилт хүсье. Тэгээд баасан гараг хүртэл баяртай. Би нөгөөдөр бол яг ингээд нөгөөдөр гэн маргааш би 5:50-д ингээд та бүхэн зарлая. Тэгээд утгагүй болсгай. За баярлаа.